Гоё ярьж байгаарай. За, сайн байцгаана уу үзэгчид ээ. Өнөөдрийн бичлэгээр би Чи зүг. За. Тэгээ 3 за 5000 subscriber хүрвэл манайх бүр аймар гоё бүр аймар гоё сюрприз барих гэж байгаа. За, тийм. За, тэгээд та бүхэн лайк болон subscribe дараа сайн бүр манайх сайн дэмжиж өг. Хэрвээ 5000 лайк хүрэх юм бол маш гоё сюрприз. Эсвэл таныг ямар ч юм ёндоо хүлээж байгаа шүү. За. Яг ямар surprise билээ? Юу яаж болох вэ хэл дээ? За яа. За, жишээлбэл манайхад Юу хийж болох вэ? Юу хийж болох вэ? Энийг бас сайн бодоогүй байна. За, энийг бол дараа боч. За, өөр. За, өөр сюрпризээс гадна нэг л манай удахгүй тэгээд өөр 5000 гаруй subscribe хүрчвэл тэгэл Ямар ч гэсэн юм бэлэгтэй юм байна те. Бэлэгтэй, ямар ч байсан бэлэгтэй. За. Тэгээд танаа сумаас танай ангийн хэдэн хүүхэд намайг дагадаг гэлээ? Аа, манай анги 38 хүүхэд дагадаг. Тэгээд нөгөө ангийнхаас 39 хүүхэд ингээд дагадаг. За, ингээд миний 439 дагагч нарын 70 нь танай найзууд юм биш үү те? 70 нь манай найзууд. За, тэгээд баярлалаа та нарт. За, ингээд тэгээд бас Өөр яриач. Босч болохгүй шүү. Нөө Цэрэн тавтах арай хүчтэй байна. Бид хэдийг бодоход. За, манай ич ороод ирлээ. За. Тэгээд та нар одоо биш үү? Ингээд YouTube дээр харж байгаа Зака Түшиг ингээд бага насны хүүхдүүд ба ялангуяа том насны хүүхдүүд нөгөө өсвөр насны хүүхдүүд тийм Minecraft тоглож байгаа. Манайх бас тэрийг тоглоно удахгүй. Тэгнэ. Бичлэг хийн. За, тэгээд ах маань бичлэг хийгээд нөгөө тэгээд хэдэн 7 хоногийн дараа шууд бичлэг ингээд 5 хоногийн дараа шууд бичлэг хийнэ. Та нар бас дэмжиж өгөөрэй те. 5000 subscribe шүү. Тэгээ бас найзуудаа ингээд хэлээд ч юм уу те. Тэгвэл улам сюрприз ярина. За. Гоё гоё бэлэг хүлээж байгаа шүү. Ёндооч таныг хүлээж магадгүй. Бас. Тэ? За, өөр. Өөр юу гэж вэ? Өөр одоо ингээд тэгээд хэрвээ би 5000-аас гадна бүр 100000 хүрчүүлээ штэ. 100000. Штэ. Одоо штэ та нарын Зака юм уу Түшиг ах гэдэг штэ. Бид нар бүр яриулж Гримикс ах ч болтугай бүр дуу хоолойг ингээд нөө утсан дээр яриулан гээд яриулан да. За, тэгээд доор комментууд биш бас бичээрэй. Бид бол харнаа. Тэгээд бид нар харнаа. Ингээд бид нар харна. Заавал харна. За. Тэгээд ингээд хайртай ахдаа ингээд YouTube-ээр 430 дагагчтай болсон ингээ баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За. За. Тэг маска жоохон буулгах ярьчихгүй. Одоо ча ингээд ер нь бол од болж байгаа шүү дээ. А за, ингээд ярьчих дөө. Ингээд ярьчих. За. Хэдэн настай билээ? Одоо 10 настай даа. Зөв. За, өөр YouTube суваг хөгжүүлэх зөвлөгөө надад өгөөч. За. Бас хүмүүст бас гоё зөвлөгөө өгвөл. Тий. Одоо штэ одоо та бүхэн мэдэх бах. Одоо хэдэн 4 жил үгүй 5 жил гаруй бичлэг хийсний эцэст 500 мянган subscribe хүрсэн шүү дээ. Гримикс үү? Гримикс тэгсэн. За, та нар ихэнх мэдэхгүй байж болно заяа. Дрэм гэдэг гадаадын нэг хүн нэг Minecraft тоглоо нэг жилийн дотор штэ 20 хэдэн сая дагагчтай болсон. Пүү, 20 хэдэн сая юу? Ямар амар. За, тэгээд бол бас одоо улаан гейминг гээд 100к дагагчтай байна. Одоо Miracle гээд олон YouTube шүү дээ шүү дээ, тий? За. Тэгээд та бас тэн дээр бас нэг тийм тэднээс бас нэг одоо нэг үзэж бичлэг нь үзэж мэдж байгаа тийм санаа авч мааваж тэгж бол бас болно шүү. Тэгээд маш гайхалтай санаа байна. Тэгээд би тэгээд бол бас тэгээд 100к бол бид нар нөгөө юу лээ нэг YouTube гэдэг нэг юм өгдөг юм аа. Тэрийг би тэр бичлэгийг үзээд танд хэлээ зэ. Тэгээд тийм бичлэгийг өгөөд яадаг билээ. Хүмүүст гарын үсэг зуруулдаг лүү та. За, та нарын улаан гейм юм уу, Miracle юм уу их үзэгчд байх. За юу.. Бас тэдний бас нөгөө тийм юмыг нь авсныг нь тэгээд манай ахад ингээд зөвлөөрэй. Тэрээ та бүхэн. За одоо ингээд ингээд дуусгая даа. Тийм, за төгсгөлийн үг хэлээрэй. За ингээд манайхыг үзэж байгаа бүх дэмжиж байгаа залуус юм уу охин нарт нь за ямар ч насны хүүхэд. За манайх за одоо бичлэгээ зогсоо. За дуусгаач болно. Тэгээд За тэгээд манайхыг дэмжиж бас ингээд 430 ингээд subscribe хүргэсэн та бүхэнд баярлалаа. Одоо найзуудтай хэлээ ч юм уу эсвэл хамаатан садандаа хэлээ ч юм уу бид хамаатан садандаа хэлээ. За. За тэг бидний subscribe хөгжүүлээ. Тэг тэгэх юм бол бид нар улам гоё бүр хятад subscribe ихэсэх тусам бид нар бас нөгөө бас сюрпризууд бас улам гоё чанартай юмнууд оруулна тий. Оруулна. Тэгээд манай тэгээд дараа тэгээд би нэг за За ингээд дуусгая та. За баяртай. Баяртай. Дараа уулзцгаая. Таалагдвал лайк, subscribe үлдээгээрэй. 5000 шүү. 5000 шүү..